За, манайх Мөнхбаатар их гэдэг айл Ховд аймгийн Даруй сумд амьдардаг. Тэгээд нэгдүгээр одонгоо авч байгаадаа баяртай л байна. Маш их догдолсон. Тэгээд хоёрдугаар одонгоо 10-аад жилийн өмнө авч ирсэн. Бас 14 он. Тий, 14 онд авч ирсэн. Тэгээд одоо Дарвиас ингээл нэгдүгээр одон авах гал бүгдээрээ зориод ирсэн. Дээлийг манай найз оёж гисэн. Алтан чимэг гээд манай өөрийн найз. Би ээж ааваасаа тавуулаа. Манай нөхөр болохоор айлын ганц хүүхэд. Тийм, тэгээд ер нь олон хүүхэдтэй болох гэж их хүсээд. Тий. Тэгээд ингээд улс орондоо эхийг бүтээгээл тэгэл зөв хүн болох гол ер нь би хүүхдүүдийнхээ эрүүл мэндэд их анхаардаг. Хоёрд нь Монгол улсдаа хайртай хүмүүс болоосоо л гэж ерөөсөө чанд барьж тэгж л хүүхдүүдээ хүмүүжүүлдэг. Ер нь ээж болсноор тэгэл ер нь л гэр бүлдээ л ер нь л анхаардаг даа. Гэр бүлдээ л үр хүүхддээ л анхаарал сайн л хүн болох гол ер нь хичээдэг. Хүмүүжил талд ер нь жигдэл хүмүүжүүлдэг. Илүү нөгөө нэг дөвийлгөөд нэг нь одоо ганц хүүтэй л дээ, ганц хүүгээ хэтэрхий эрхлүүлж барайл тэгдэг. Ер нь бүгд л ингээл тус тусдаа амьдралыг аваад явах учраас нэг нэгээр нь л юу яахгүй ялахгүйгээр жигдэл хүмүүжүүлээл явдаг. Олон хүүхэд гаргаж Монгол улсад хувь нэмрээ оруулаад хүн амаа сайн өсгөөд улс орондоо л эхийг бүтээгээл тийм л байгаасай л гэж би хүсдэг шүү дээ. Ер нь олон хүүхэдтэй байхад гоё л доо.